Үзэгч та бүхэндээ ТV7 телевиз орой мэдээллийн хөтөлбөрөөр хүрэхэд бэлэн боллоо. Та бүхэндээ өнөөдрийн мэдээллээр дараах мэдээллүүдийг онцолж байна. Хөгжлийн банкны зээлдэгч нар валютын ханшны маргаан үүсгэсэн ч гэрээний дагуу буцаан төлнө. 5 сарын 1-ээс эхлэн бүх иргэд эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамрагдана. Энэ 7 хоногт автомашин хулгайлж осол гаргасан 2 хэрэг гарлаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрт тохирсон тэрэгэнцэр хэрэглэх шаардлагатай байна. Эхний мэдээ хүргэе. Авилгатай тэмцэх газраас хуулийн үйлчлэлд хамрах албан тушаалтны 2021 оны хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогын мэдүүлгийг шинжилэн гаргуулах бүртгэх хүлээн авах үйл ажиллагааг улсын хэмжээнд зохион байгууллаа. Улсын хэмжээнд 47,553 мэдүүлэг гаргагч бүртгэгдснээс хуулийн хугацаанд 100% гаргажээ. Авилгатай тэмцэх газарт 2021 оны мэдүүлгээ бүртгүүлэх үүрэгтэй төрийн өндөр болон бусад 336 албан тушаалтан мэдүүлгээ хугацаанд нь шинжилэн мэдүүлсэн байна. Энэ жилийн мэдүүлгийн бүрдүүлэлтийн хувьд мэдүүлэг гаргагчийн тоо өссөн нь 2021 оны сүүлчээр эдийн засаг, хөгжлийн яам, цахим хөгжил, харилцаа холбооны яам, шүүхийн сахилгын хороо, боловсролын ерөнхий газар, үндэсний итгэмжлэлийн төв зэрэг байгууллага шинээр үүсэн байгуулагдсан зэрэгтэй холбоотой юм. Мэдүүлэг гаргагч албан тушаалтнууд хувийн ашиг сонирхол хөрөнгө орлогын мэдүүлгийг хуулийн хугацаанд гаргаж байгаа нь албан тушаалтнуудын хуулиар хүлээсэн үүргийн хэрэгжилт, ёс зүй, сахилга хариуцлага дээшилж байгааг илэрхийлж байна гэж авилгатай тэмцэх газраас мэдээллээ. Дараагийн мэдээ хүргэе. Монгол Улсын засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар бүх насны иргэдийн өвчлөөс урьдчилан сэргийлэх, эрд илрүүлэх үзлэг онцлогоонд хамруулах хаяныг зохион байгуулахаар шийдвэрлэлээ. 5 дугаар сарын 1-ээс эхлэх бүх насны иргэдийн эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгөөр эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамрагдах боломжтой болж байна. Монгол Улсын засгийн газрын урт болон дунд хугацааны зорилт төлбөрүүдэд хүн амыг өвчлөлөөс урьдчилан сэргийлэх, дундаж наслалтыг нэмэгдүүлэх талаар тусгасан байдаг. 2018 оноос эхлэн эрүүл мэндийн даатгалын сангаас үзлэг шинжилгээний багц гаргаж иргэдэд үйлчилж ирсэн бол өнгөрсөн оноос эхлэн товлолт хугацаатай болж өөрчлөгдсөн юм а. Урьд жилүүдэд иргэдийн эрүүл мэндийн үзлэгт хамрагдсан байдал нийт хүн амын 10% ч хүрдэггүй байсан бол даатгалын сангийн журам шинжлэгдснээр өндөр өгдөг бүхий эмчилгээний зардлыг мөн эрүүл мэндийн даатгалаас хариуцдаг болсонтой холбоотойгоор үйлчилгээний чанар сайжирсан гэж үздэг. Тэгвэл иргэд ирэх 5 дугаар сарын 1-ээс эхлэн эрт илрүүлэг үзлэг онцлогоонд дахин хамрагдах боломжтой болж байна. Төрөөс иргэдийн эрүүл мэндийг сайжруулах, өвчлөлөөс сэргийлэх үзлэг онцлогооны зардалд 60.8 тэрбум төгрөгийг төсөвлөсөн байна. Энэ урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдсанараа ямар давуу талууд үүсэх гэхээр манай улсын хувьд одоо эрүүл мэндийн системд одоо эрүүл мэндийн нэгдсэн дата болно гэсэн үг. За мөн хоёрт одоо цаашид гарах санхүүгийн эрсдлээ сэргийлэх бүрэн боломжтой. За жишээ нь одоо ялангуяа манай улсын одоо дундаж наслалт эмэгтэй 75.8%, 70.8%, за эрэгтэйд 60.6% байдаг. Энэ хооронд одоо насны зөрүү бол 9.7 жил байдаг. За 24 он гэхэд засгийн газрын үйл ажиллагааны бас мөрийн хөтөлбөрт энэ насны зөрүүг 5 жил болгоно гэсэн бас энэ мөрийн хөтөлбөр тусгасан байдаг. Энэ үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн дагуу бас одоо 5 сарын 1-ээс эхлэн засгийн газрын улс даяар урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үзлэг онцлогоонд хамрагдах одоо энэ аяныг одоо эхлүүлнэ. За энэ аяныг эхлүүлэх бас нэг ач холбогдол нь бол энэ 2 жилийн хугацаанд цар тахалтай ковидын дараах одоо энэ хам шинж нөхөн сэргээх эмчилгээ онцлогоонд бас маш том үр дүн авчирна гэж үзэж байгаа. Өвчлөлөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх шинжилгээнд хамрагдах иргэд эхлээд биеийн ерөнхий үзлэгт хамрагдсан байх шаардлагатай. Үзлэг тусам хорооны үрхий эмнэлэгтэй хамрагдах бол үүний дараа наривчилсан шинжилгээ онцлогоонд даатгалын сангаар дамжуулан эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай гэрээтэй эмнэлгүүдэд хандаж хамрагдах юм а. Одоо ялангуяа энэ манай улсын тэргүүлэх 5 өвчлөл бол амьсгалын нэгд бол амьсгалын тогтолцоо, за хоёрт шээс бэлгийн зам, хоол боловсруулах, гэмтэл сувг гэдэг ингээд 5 зэргийн өвчлөл бол тэргүүлэх 5 байрыг бол эзэлдэг. За нас оролтоор бол зүрх судасны өвчин бол тэргүүлэх байр суурийг эзэлдэг байгаа. Хоёрт бол хавдар, гуравт осол гэмтэл, за амьсгалын зам гэдэг ингээд осол гэмтэл гэдэг ингээд эдгээр өвчлүүд маань одоо тэргүүлэх 5 зэрэгэл багтдаг учраас одоо урьдчилан сэргийлэх үзлэгийн гол
ач холбогдол гэх юм бол эдгээр өвчлөл рүү чиглэсэн одоо онцлогоо шинжилгээг бол илүү дэлгэрэнгүй хийж ялангуяа ерөнхий шаардлагатай бүх шинжилгээнүүдийг бол энэ одоо урьдчилан сэргийлэх үйлчилгээний онцлогооны нэр төрөл одоо хамруулж одоогоор манайх нь олон улсад хэрэглэгдэж байгаа 24-өөс 25 нэр төрлийн онцлогооны 17-г бол хийдэг. За бид нар энэ урьдчилан сэргийлэх үйлчилгээгээр аль болох одоо бүх эргэтэн системийг хамруулсан. За ялангуяа 0-оос нэраагаас ахуулаад одоо өтөл насны одоо бүх насны анилалд хамруулахын зорилтыг тавиад энэ журам насны багцуудыг бол өөрчлөлтийг хийгээд 5 сарын 11 гэхэд бол улс даяар эхлүүлнэ гэсэн юм төлөлтийг хийж байна. Урьдчилан сэргийлэх үйлчлэг эрт илрүүлгийн багц нь 4 насны ангиллаас бүрддэг. Даатгуулагч доорх багцуудаас өөрийн насны ангиллал тохирохыг сонгон товлолт хугацаанд онцлогоо шинжилгээ өгнө. 18-аас 34 наснд биеийн ерөнхий үзлэг, бэлгийн замаар дамжих халдварын илрүүлэг, рентген зураг болон хэвлэлийн эхо гэсэн 4 төрлийн үзлэг онцлогоо багтана. Үүнээс хэвлэлийн эхог багцын хугацаанд 1 удаа бусад шинжилгээг жилд 1 удаа даатгалаараа өгөх боломжтой байдаг. 35-аас 45 насныханд үзүүлэх багцад биеийн ерөнхий үзлэг, бэлгийн замаар дамжих халдварын илрүүлэг, хэвлэлийн эхо, зүрхний цэцлэгамжлаг өөх тосны солилцоо, цуснд сахар үзэх, мөн умаа хүзүүний хавдрын эрт илрүүлэг гэсэн 7 төрлийн үзлэг онцлогоо багтаж байна. Үүнээс зүрхний цэцлэгамжлаг, хэвлэлийн эхо, өөх тосны солилцоо гэсэн 3 шинжилгээг 40 хүртэлх наснд 1 удаа, 40 наснаас эхлэн жилд 1 удаа, умаа хүзүүний хавдрын эрт илрүүлэг 3 жил 1 удаа даатгалаараа хамрагдах боломжтой юм а. 46-аас 64 насны ангиллал нь дотроо 2 багцтай. 1-р багцад биеийн ерөнхий үзлэг, зүрхний цэцлэгамжлаг, хэвлэлийн эхо, өөх тосны солилцоо, бэлгийн замаар дамжих халдварын илрүүлэг, умаа хүзүүний хавдрын эрт илрүүлэг болон түрүү булчирхай үзлэг гэсэн 7 төрлийн онцлогоо шинжилгээ багтжээ. Харин 2-р багцад биеийн ерөнхий үзлэг ходоодны дуран, бэлгийн замаар дамжих халдварын илрүүлэг, умаа хүзүүний хавдрын эрт илрүүлэг болон түрүү булчирхай үзлэг зэрэг 5 үзлэг онцлогоо багтаж байна. Үүнээс умаа хүзүүний хавдрын эрт илрүүлэгт 3 жилд 1 удаа, түрүү булчирхай үзлэгт 50 хүртэлх наснд 1 удаа, 50 наснаас эхлэн жилд 1 удаа даатгалаар хамрагдаж болох юм а. Харин 65-аас дээш насны ангиллалд мөн 2 төрлийн багц байдаг байна. Тухайлбал 1-р багцад биеийн ерөнхий үзлэг, зүрхний цэцлэгамжлаг, хэвлэлийн эхо, нүдний үзлэг зэрэг 4 онцлогоо шинжилгээ багтаж байна. Харин 2-р багцад биеийн ерөнхий үзлэг болон ходоодны дурангийн үзлэг байна. Бүх шинжилгээнд жилд 1 удаа хамрагдах боломжтой гэдгийг Эрүүл мэндийн даатгалын ерхий газраас мэдээллээ. Харин иргэд дээрх төрлийн үзлэг онцлогоонд хамрагдахын тулд 2016 оноос хойш даатгалаа нөхөж төлсөн байх шаардлагатай юм а. Тэгвэл 2021 онд иргэд урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдсан байдлыг нь судалгаагаар харуулжээ. 18-аас 34 насны 108,156 иргэн хамрагдсан бол 35-аас 45 насны 93,087 иргэн, 46-аас 64 насны 136,977 иргэн, 64-өөс дээш насны 28,913 иргэн хамрагдж байжээ. Урьдчилан сэргийлэх эрт илрүүлэг үзлэг онцлогоог хийж эхэлсэн 2018 оноос хойш нийтдээ 16 тэрбум гаруй төгрөгийн санхүүжилтийг Эрүүл мэндийн даатгалын сангаас олгосон байна. Энэ 7 хоногт автомашин хулгайлах гэмт хэрэг 2 удаа гарч цагдаагийн байгууллагаас илрүүлэн шалгаж байна. Мөн өнгөрсөн шөнө зогсоолд байршуулсан автомашины 4 дугуйг хулгайлсан этгээдийг шуурхай илрүүлэн мөрдөн байцаалтын ажиллагааг үргэлжлүүлж байна. Өнгөрсөн 2 дугаар сарын 14-ний өдөр автомашин хулгайлах гэмт хэрэг 2 гарч цагдаагийн байгууллагаас гэмт этгээдүүдийг илрүүлэн шалгаж байна. Хохирогчдын хувьд автомашинаа асаалттай цоожгүй орхисон нь гэмт хэрэг гарах үндсэн сэдв болжээ. Мөн гэмт этгээдүүд согтруулгундаа уусны дээр хулгайлсан автомашинаараа зам тээврийн осол гаргасан эхний байдлаар тогтоогдоод байна. 2 сарын 14-ний өдөр Дорногов аймгийн сайн шанд суманд 17 цагийн үед дэлгүүрийн гадаа асаалттай үлдээсэн байсан машиныг 27 настай дээгч нь согтруулгундаа хэрэглэсэн үедээ хулгайлаад зам тээврийн осол гаргасан цагдаагийн байгууллагаас илрүүлж шалгаж байна. Мөн өдөр Баянгол дүүрэгт баарны үүднээс Honda Pit маркийн машин алдагдсныг 30 настай дээгчний хулгайлсан бас зам тээврийн осол гаргасныг илрүүлэн цагдаагийн байгууллагаас шалгалтын ажиллагаа явуулж байна. Автомашины хулгайгаас гадна тээврийн хэрэгслийн танк хулгайлах гэмт хэрэг буурахгүй байна. Өнгөрсөн шөнө гэхэд Баянгол дүүргийн 20 дугаар хороонд зогсоол байрлуулсан автомашины 4 дугуйг хулгайлсан хэрэгтэнг цагдаагийн байгууллагаас шуурхай илрүүлэн шалгаж байна. Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт 47 дугаар байрны гадна өнгөрсөн шөнө зогсоолд байрлуулсан байсан Toyota Prius 30 маркийн автомашины 4 дугуйг нь хулгайлсан хэргийг шуурхай иргэн сурвалж илрүүлэн шалгалтын ажиллагааг явуулж байна. Дээрх хэрэгүүтэй холбоотойгоор иргэд та бүхэн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлж автомашинаа харуул хамгаалалт
хяналтын камер гэрэлтүүлэгтэй зогсоол байршуулахыг сануулж байна. Мөн машинаа халаах эсвэл бусад шалтгаанаар асфальтаа цоожгүй, хараа хяналтгүй орхихгүй байхыг сэрэмжлүүлье. Мэдээллийн хөтөлбөр товч мэдээгээр үргэлжилж байна. Засгийн газрын хуралдаанаас гаргасан шийдвэрийг сангийн сайд жавхлан танилцууллаа. За тэрээр эдийн засаг хөгжлийн яам үндсэн чиглэлээ хуулийн дагуу хэрэгжүүлэх боломж бүрдэж байна. Тус яамны дэргэд гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг байгуулахар боллоо. Тус агентлаг нь 30 хүний орон тоотой. Ингэснээр гадаадын хөрөнгө оруулалтын бодлого тодорхой болж тэднийг бүтээн байгуулалт болон бусад эдийн засгийн салбаруудтай холбох бизнесийн салбарыг тус агентлагаар дамжуулж олон нийтэд сурчлах юм. Удахгүй Монголын эдийн засгийн форум шин сэргэлтийн бодлогын хүрээнд олон хөрөнгө оруулалтын ажил хийгдэнэ гэж мэдээллээ. Хэрэглээний бараа үйлчлэгээний үн энэ оны 1-р сард улсын хэмжээнд өмнөх оны мөн үеэс 14.6%, өмнөх сараас 2%-аар өссөн бол Улаанбаатар хотод өмнөх сараас 2.2%, өмнөх оны мөн үеэс 16.6%-аар өссөнийг үндэсний статистик хороо тооцоолж гаргажээ. Энэ нь сүүлийн 10 жил тэр дундаа 2000 оноос хойш 1-р сарын хамгийн өндөр өсөлтөд тооцогдож байна. Улсын хэмжээнд инфляц 14.6% болж өсөхөд хүнсний бараа ундаа усны бүлгийн үн дүнгээрээ 21.3%, мах махан бүтээгдэхүүн 23.9%, согтууруулах бус ундааны дэд бүлгийн үн 16.9%-ийг эзэлсэн байна. Харин согтууруулах ундаа тамхины бүлгийн үн дүнгээрээ 7.8%, хувцас бүс бараа гутлын бүлгийн үн дүнгээрээ 9.6%, орон сууц ус цахилгаан хийм болон бусад түлшний бүлгийн үн дүнгээрээ 15.8%, эм тариа эмнэлгийн үйлчилгээний бүлгийн үн дүнгээрээ 10.6%, тээврийн бүлгийн үн дүнгээрээ 21.1%-аар тус тус өссөн нь голлон нөлөөлсөн гэж үзэж байна. Хөнгөлөлттэй хүүтэй ипотекийн зээлийн төлбөрийн хүрээнд 2021 онд Монгол банк болон банкны хүүсвэрээр нийт 1.80 12 тэрбум төгрөгийн зээлийг 13 мянга гаруй өргөхөд олгосон байна. 2022 онд нийт 700 орчим тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй хүүтэй ипотекийн зээл олгогдохоос оны эхний 2 сарын санхүүжилтэд зориулж Монгол банк болон банкны хүүсвэрээр 103 тэрбум төгрөгийн хүүсвэрийг хөтөлбөрт оролцогч банкудад хуваарлаад байна. Хөтөлбөр хэвийн үргэлжилж байгаа тул зээл хүссэн иргэн өөрийн харилцагч банкнд хандан хүсэлтээ гаргаж болно хэмээн Монгол банкнаас мэдээллээ. Дараагийн мэдээг хүргэе. Олон улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нас хүйс биеинжин нөхцөл байдлаас шалтгаалan тэрэгэнцэр янз бүр байдаг. Мөн ахуйн өдөр тутмын гоёлын зэргээр төрөлжүүлэн үйлдвэрлэдэг байна. Харин манай улсын хувьд зөвхөн эмнэлгийн зориулалтаа тэрэгэнцэрл байдаг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн гадуур явах нийгэмтэй харилцахад хүндрэл учруулж байна. Монгол улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөл болсон тэрэгэнцрийг олон улсын тусламжийн байгууллагаас бага хэмжээний татвар төлж авдаг байна. Гэхдээ тухайн тэрэгэнцрүүд нь араас нь төрдөг эмнэлгийн зориулалттай зөөлөвчгүй тэрэгэнцрүүд байдаг учраас удаан хугацаанд хэрэглэхэд тохиромжгүй байдаг байна. Энэхүү тэрэгэнцрийг анхан шатны тусламж үзүүлэхэд л хэрэгэлдэг бөгөөд дараа нь өөр тохирсон тэрэгэнцрээ сонгох ёстой байдаг ч манад ийм сонголт алгаа. Тэдэнд 3 жилд нэг удаа засвар хийх 150 мянган төгрөгийг л олгодог юм а. Хүндүүл ерөөсөө өөрт нь тохирсон тэрэгэнцрэл шаардлагатай. Одоо энэ халамжаас олгож байгаа тэр тэрэгэнцрийг үл ерөөсөө хүн удаан хэрэглэх боломжгүй байхгүй. Зүр зургийн гэмтэж ирсэн хүмүүстэй ганц 2 сардаа суух хүмүүс л хэрэглэж байгаа. Тэрнийг үл удаан хэрэглэж ерөөсөө болохгүй тэрэгэнцрүүд байхгүй. Сооролт өгнө, мөрөөлт өгнө, тийм тэрэгэнцрүүд. Тэгээд маневрлах зайн их тэрний. Тэгээд тийм байдаг. Тэгээд одоо өөртөө хүн ямар тэрэгэнцэр ямар бэрхшлээс шалтгаалаад өөртөө яг тохирсон тэрэгэнцэр хүн өөрөө хэрэглэх шаардлагатай. Тэр нь одоо тэгэл яг тэр шаардлагатай тэрэгэнцрүүд маш үнэтэй байдаг. Тэднийг өөрөөсөө худалдаж авах боломжгүй. За нэг ингээд нэг анх дүүнээс юм уу тусалж аваад тэрэгэнцэр авч идэг. Тэр нэг 2-3 сар яваад хэдэн ганц 2 жил яваад тэр шороо гэр хоо манай хичээн гэр хороолт их амьдэр дээ шүү дээ. Тэр нэг гэр холд амьдэр хүмүүс чулуун дээр их явахаар энэ шайрагнууд нь цовдөг. Манай улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөр тохирсон биш эмнэлгийн зориулалтаа тэрэгэнцэр ашиглаж байгаа нь гадуур дотор явах нийгэмтэй харилцахад хүндрэлтэй байдгийг хэлж байгаа юм. Тэдний нас баралтын тэргүүлэх шалтгаан нь байнга суух хэвтэг зэрэгээс шалтгаалсан цооролт байдаг учраас зөөлөвчдөө өөртөө тохирсон тэрэгэнцэр заавал ашиглах хэрэгтэй юм а. Өөртөө тохироогүй тэрэгэнцэр хэрэглэснээс хатуу тэрэгэнцэр хэрэглэснээр цооролт үүснэ, өрөөний муруулт үүснэ тий. Тэгэл ямар нэгэн өвчнөө тэр өвчин дээр өвчин нэмэл байдаг байхгүй. Тэгээ өөртөө тохирсон тэрэгэнцэр хэрэглэснээр л өөрт нь тавтахтай ямар нэгэн өвчин дээр өвчин нэмэгдэхгүй л
байна гэсэн. Энэ арга Тэрэгэнцэр засвар үйлчилгээний төвтэй болсноос хойш тэрэгэнцэртэй иргэдийн зарим асуудал шийдэж байгаа. Ядаж нийтлэг гардаг илрэл болох дуу агарах, шариг нурах асуудал тулгар хадгалцал хандаг газар болжээ. Мөн тэрэгэнцэрийнхээ сэлбэгийг олон газраас хайж явдалж хэрэгдэл болохгүй болсондоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд баяртай байдаг байна. Манай холбоон дээр л одоо ерөөсөө цэргийн засвар үйлчилгээг ихэнх нь авч ирж байна. Ганцхан л бараг засвар тэргийн засвар үйлчилгээг хийж байгаа баг. Тэгээ нөгөө тэргийн цэрүүд нь жоохон асуудал гарахаар шинэ тэрэг авах хэцүү те. Тиймэрхүү л байдаг. Яа тэгээ нөгөө халамжийн тэрэг гэдэг байгаа. Тэрүүл ерөөсөө ингээд дугуйн сэнсэрчдэг байхгүй. Тэгэл нөгөө ямар ч хэрэглэх боломжгүй болдог. Ер нь хүмүүс хэр ханддгийг. Маш их ханд штэ тэгэл. Та ер нь ачаал хэр гэдэг. Тэр нь байна. Тэгээд одоо өвөлдөө болж бас харьцангуй гайгүй байгаа. Зундаа үл ихэд өвөлдөө манайх чинь хүмүүс яа гэсэн үгэн бөөгнүүлж хагаад нэг өдөр ганц хоёр өдөр ирээл засварлаа л. Сэлбэг хэрэгсэл нь ер нь та яаж бүрдүүлдэг вэ? Манай холбооноос л тэр сэлбэг хэрэгслүүдээ бүрдүүлэл явдаг. Тэгээд бас нэг хуучин тэрэгэн зөрүүд гэдэг өвдөрх хүмүүс нэг тэргэлж гад болцсон тэрэгэн зөрүүд тэднийг бид нэр бас нэг худлаж аваад тэгээ буцаагаад тэднийг сэлбэгэндээ ингэж ашигладаг байгаа. Хүмүүр жилийн 4 улиралд тааруулж өөртөө эвтэйхэн гутлыг сонгож өмсдөгтэй адил тэрэгэнцэртэй иргэдэж гисэн овор хэмжээ байх давсаархан эвтэйхэн өөртөө тохирсон тэрэгэнцэртэй болохыг мөрөөддөг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн харилцаанд идэвхтэй оролцуулах, тэдэнд тулгамдж буй бэрхшээлийг шийдвэрлэх нь төрийн үүрэг юм а. Иймээс хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд өөр тохирсон тэрэгэнцэртэй болоход төрийн дэмжлэг оролцоог хэрэгтэй байгааг энэ мэдээгээр сануулахыг хүслээ. Замын төвчрөлд нөлөөлдөг 59 сургуулийн хичээлийн цагийг өөрчлөх тухай санал асуулгыг эхлүүллээ. Төвчрөлд нөлөөлж байгаа нийтдээ 59 сургуульд 85 мянган хүүхэд байдаг байна. Тэдний 23952 буюу 28.1% нь такси болон хувийн унаагаараа сургуульдаа ирж буцдаг байна. Дээрх зохицуулалтыг хэрэгжүүлснээр замын ачаалал 12.5% бүрэн гэх тооцооллыг мэрэгчлэтнүүд гаргажээ. Үүнд 3 хоног үргэлжлэх санал асуулгад иргэдийн дэмжлэг их байвал дараагийн арга хэмжээг авах юм. Сургуулийн хичээл эхлэх хугацаанд өөрчлөлт орвол эцэг эхчүүд ажлаа яах вэ гэх асуудал үүснэ. За тиймээс нийслэлд байгаа аж ахуй нэгж байгууллагын ажил эхлэх цагийн хуваарьд тодорхой уян хатан зохицуулалт хийх саналыг гаргаад байна. Ажилтан өглөө тэг 7 цагаас 10 цагийн хооронд ажилдаа ирж болно. Тухайн байгууллага дотооддоо цагийн бүртгэл судалгаагаа хийн. Тэг 7 цагт ажилдаа ирсэн бол 14 цагт тарна. 10 цагт ажилдаа ирсэн бол 19 цагт тарж болох зохицуулалт хийх санал гарсан гэж нийслэлийн хэвлэл мэдээллээс мэдээлж байна. Энэ оны эхний өдрөөс өрхөд улс дулаан хогны мөнгөө өөрсдөө төлж эхэлсэн. Төрөөс зөвхөн захилгааны төлбөрийг хариуцж байгаа. Иймд орон сууцны конторуудын өнгөрсөн сарын төлбөрөө нэхэмжилж эхэллээ. Та эдгээр төлбөрийг цагтан төлөөгүй бол Монгол банкны зээлийн мэдээллийн санд таны мэдээллийг бүртгэнэ гэж хэрэглэгчдэд үйлчлэгтөг 4 иргэдэд анхааруулжээ. Энэ талаар Төв банкнаас тодруулахад зээлийн мэдээллийн санд зөвхөн зээлийн хугацаанд нь төлөөгүй иргэдэг бүртгэдэггүй. Энэ санд Монгол банк болон зээлийн мэдээллийн үйлчилгээ үзүүлэгч, хуулийн этгээдүүдийн эзэмшиж буй иргэн, төрийн болон хувийн өмчит хуулийн этгээдийн хооронд зээл төлбөртэй холбогдсон үүсэх мөнгөн төлбөрийн мэдээллийг агуулдаг. Мөн зээлийн мэдээллийн санд мэдээлэл нийлүүлэгч хуулийн этгээдэд банк бус санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршооноос гадна эрчим хүчний асуудал эрхэлсэн төрийн байгууллага багтдаг. Тэгэхээр ус дулаан хогны төлбөрөө цагтан төлөөгүй иргэдийн мэдээллийг энэ санд бүртгэх хууль эрх зүйн орчин бүрдсэн. Гэхдээ орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар орон сууцны конторууд Төв банктай мэдээлэл солилцох гэрээ байгуулаагүй. Ийм додоогоор ус дулаан хогны төлбөрөө цагтан төлөөгүй иргэдийг зээлийн мэдээллийн санд бүртгэхгүй гэжээ. Нийслэлийн төрийн өмчит цэцэрлэгийн бага бүлгийн бүртгэл энэ сарын 18-нд эхлэх гэж байна. Бүртгэлийг www.edu.cg-ийн захим систем болон Easy Mobile аппликейшнаар зохион байгуулна. Бүртгэл 2 дугаар сарын 18-ны өдрийн 9 цагт эхэлж 2 дугаар сарын 24-ний өдрийн 17 цаг 59 минутад дуусах юм. 2019 оны 1 дугаар сарын 1-ний өдрөөс 2019 оны 2 дугаар сарын 31-ний өдрийн хооронд төрсэн хүүхдүүдийг бүртгэхээр болжээ. Захим хэлцэлтийн үйл ажиллагааг 2 дугаар сарын 25-ны өдрийн 9 цагт иргэд эцэг эхчүүдэд нээлттэйгээр зохион байгуулах бөгөөд эсэлтийн мэдээ эцэг эх асар хамгаалагчийн бүртгүүлсэн утасны дугаард мессеж явуулна. Эцэг эх асар хамгаалагчийн цахимаар бүртгүүлэх боломжгүй бол өөрийн биеэр харьяа дүүрэн боловсролтээс болон хамран сургах тойргийн цэцэрлэг дээр очиж дэмжлэг авах боломжтой. Цэцэрлэгийн элсэлттэй холбоотой мэдээллийг elselt@edu.cg-ийн имэйл хаяг болон 75 77 80 80 дугаар утсаар тэг 8 цаг 30 минутаас 17 цаг 30 минутын хооронд холбогдож авч болно хэмээн нийслэлийн боловсролын газраас мэдээллээ. Үзэгчтэй манай энэ удаагийн тодруулгаар
Монгол Улсын хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Амар Батөрөгд оролцож байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Хууль хяналтын байгууллагч халагдж байгаа зээлдэгч нарын асуудал дээр эргэж зээлээ төлж байгаа байдал хэр байна гэж харж байна. Ямар компаниуд өнөөдрийн байдлаар зээлээ төлж барагдуулсан байгаа вэ? Энэ оны 1-р сард хөгжлийн банкны гүйцэтгэх удирдлагын зүгээс нийт хөгжлийн банкнаас зээлтэй хүмүүсийн талаар мэдээллийг илтгэж болгосон байна. Хэдэн зээлдэгч, ямар ангилалт, хэдэн төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байдалтай байгаа вэ гэдэг тухай. За энэ одоо лист бол жишээлбэл 66 зээлдэгчийн одоо мэдээлэл багтсан юм байгаа. За энэ лист зарлагдаад бас олон нийт энэ хөгжлийн банкны асуудалд анхаарлаа хандуулаад одоо шүүмжлэл тавиад ингээд одоо гүйцэтгэх удирдлагын зүгээс мэдээлж байгаа мэдээлэлээр бол нийт 5 зээлдэгч зээлээ төлөөд одоо хаасан байдалтай юм лээ. Тэгэхээр одоо 61 болсон байгаа гэж ойлгож байна. Нэг хоёрдугаарх нь болохоор хэдийгээр зээлээ хаасан ч гэсэн зээлээ авсан аваад хэрэгжилж явах явцдаа зориултын бусаар зарцуулсан бол тэр зээлийг зориултын бусаар зарцуулсан гэдэг тэр хэсэг нь бол тэр одоо үйлдэлээс чөлөөлөгдөхгүй. Өөрөөр хэлбэл банкн дээр зээл хаагдсан боловч цагдаа авилгатай тэмцэхийн хэмжээнд шалгаж байгаа зээлийг зориултын бусаар одоо зарцуулсан эсвэл одоо тодорхой нөлөөлөл ашиглаж зээлээ авсан энэ гэдэг ийм асуудал байх юм бол энийг нь бол одоо гүйцээгээд хуулийн хэлтийн байгууллагууд бол шалгаж тогтоно гэсэн ийм ойлголттой нэгдүгээрт байна. Хоёрдугаарт бол хөгжлийн банкны гол асуудал бол энэ одоо зээлийг олгосон хүмүүст хариуцлага тооцох зээлийг зориултын бусаар зарцуулсан хүмүүст хариуцлага тооцохоос гадна зээлээ төлөвлөх ажиллагаа хамгийн чухал хэсэг нь байна. Жишээлбэл яг миний хувьд бол хөгжлийн банкны төлөөлөл төр зөвлөлөөр глийн гишүүнээр 3 дахь сард ажиллаж байна. Ерөөсөө яг үндсэн гол одоо 2 зорилгын хүрээнд ажиллаж байгаа. Нэгдүгээрт бол төлөөлөл удирдах зөвлөлийн үйл ажиллагаанд одоо ил тод байдлыг хангах тэр хүрээнд одоо ямар шийдвэр гарав, ямар мэдээлэл явж ийн, яаж ийн гэдэг талаар мэдээллийг бол олон нийтэд өгж ажиллаж байгаа. Хоёр дахь нь бол яг энэ барьцаа хөрөнгөнийхөө одоо араас энийхээ зээлүүдийнхээ араас ажиллахад бол нэлээд шахалт тавьж төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүний хувьд бол нэлээд шахалт үзүүлж ингэж ажиллаж байгаа. Яг энэтэй одоо холбоотойгоор 700 орчим одоо барьцаа хөрөнгнөөс маань зарим барьцаа хөрөнгүүд маань одоо жишээлбэл үнэлгээнд буурсан барьцаанаас сулалсан барьцаа хөрөнгө чанаргүй болсон гэх мэт ийм одоо асуудлууд бол үүсэж байгаа. Тэгэхээр энийг ингээд банкны дотор ярихаас гадна олон нийтэд бас энэ мэдээллийг хүргэх юм хэрэгцээ шаардлага байна гэж үзэж байгаа. Ялангуяа яг энэ одоо барьцаа хөрөнгүүдийн талаарх мэдээллийг өргөхдөө эхний ээлжинд бол энэ манайхаас санхүүж байгаа барилгын төслүүдийн талаарх мэдээллийг хүргэж байгаа. Тэгээ шалтгаан нь бол одоо барилгын төсөл дээр үүсчихэд байгаа нэг гол асуудал нь нөгөө барилгууд маань зээлээ төлөхгүй байгаагаар нэ барилгаа бариад ашиглалтанд оруулаад одоо дутуу барилгын гэрчлэгээ, дуусаагүй барилгын гэрчлэгээ аваад манад барьцаанд тавьсан ирнэ нөгөө орон сууцнуудаа ширхэглээд ингээд хүмүүс зараад байгаа. Тэгээ цаатлаас нь хүн ороод манай барьцаанд байгаад байдаг. Ингээд нөгөө компанитай биш дараа нь одоо байр авсан иргэнтэй бид нэр одоо тулах ийм эрсдэл байгаа. Тийм учраас олон нийтэд бол яг энэ байршлууд тэр юм байгаа шүү гэдэг мэдээллийг өгж байгаа. Энэ нэг талдаа банкны талаарх мэдээлэл, нөгөө талдаас иргэдийг одоо хохирохоос яг энэ одоо асуудалд ингээд ороод тэгээ ямар нэгэн байдлаар одоо барилгачгүй мөнгөчгүй ингээд тал талаас ийм нөхцөл байдал үүсчих үедээ гэдэг ийм агуулгаараа энэ мэдээллүүдийг өгч байгаа. Тэгэхээр ингээд 7 барилгын төслүүд дээр бол ингээд цуваад ажиллах тийм төлөвлөгөөтэй байна. За иргэдийн хувьд бас тийм ээ байр худалдан авах цахиалагтай холбоотой асуудал дээр цааш судлах шаардлагатай гэж байна. За яагаад ихэнх одоо тухайн хөгжлийн банкнаас зээл авсан зээлдэгч нарын одоо ихэнх зээл нь бол үл хөдлөх хөрөнгө хөдлөх хөрөнгө болоод үлдсэн байдаг. За гэтэл ханшийн бас зөрүүтэй байгаа тухайн үед зээл авч яснаасаа одоо магадгүй үнэлгээнд буурах ч гэдэг юм уу. Тэгтлэнний зөрүү гэж нэг зүйл бас байгаа дээ гэтэл нөгөө компани нь тухайн үедээ яг одоо боловсруулсан төслийнхаа хүрээнд үйл ажиллагаа гүйцэтгэлээ гэвч одоо дутуу баригдсан барилгууд дээр жишээлбэл царцаагч нэг асуудал нь барилгын материалын үн нэмэгдчихсэн ч гэдэг юм уу. За ингээд авсан зээлээсээ илүү их гардлага гаргаж байна ч гэдэг юм уу Тэгээд ийм байдлаар царцаагдж байгаа асуудлуудыг бас нөгөө талд зээлдэгч нар тавьж идэг. Тэгвэл энэ хоорондын маргааны асуудал юу нь яаж шийдэх? За ер нь ингээд одоо төлөөлөл удирдах зөвлөл дээр зээлтэй холбоотой мэдээллүүдийг хүлээж аваа сонсохоор зээлдэгч нарын зүгээс бол одоо энэ банкны зээл хариуцж байгаа хүмүүсний 4 үндсэн одоо асуудлаар л ханддаг юм байна л да.
Нэгдүгээрт бол яг энэ юутай холбоотой ковидын үед ингээд ажил удаашрсан гэдэг нэг асуудал тавьдаг. Хоёрдугаарт бол энэ ханшийн зөрүүнээс үүдээд манайх их хэмжээний алдагч хүлээж байна гэдэг ийм тавьдаг. Гуравдугаарт бол манай санхүүжилтийг одоо ингээд бүтэн дүн маань арай их байсан, танахаас бүтэн аваагүй үлдэгдэл санхүүжилтээ одоо бид нэр шийдвэрлэж чадсангүй гэдэг ийм одоо агуулга ярьдаг. Дөрөвдүгээрт одоо тодорхой тэр үйлдвэртэй холбоотой төрөөс гарах зөвшөөрөл те энэ юмнууд маань бол хоцорлоо, энэ маань гарсангүй гэдэг ийм үндсэн дөрвөн л асуудлыг л ингээл тавиал тэрнтэй холбоотой зээлийн маань сунгаад өгөөч, хүүг маань буруулаад өгөөч гэдэг юм эсвэл одоо юг маань долларын ханшийг одоо тэр үеийнхээр нь тооцож өгөөч гэдэг ийм агуулга асуудал бол тавьдсан байлээ. Ер нь бол тодорхой зээлдэгч нарын хувьд бол энэ үндсэлтэй байх. Гэхдээ зөв миний хувьд бол тийм тодорхой байр суурьтай байгаа. Ер нь бол энэ хүмүүс бизнес хийж байгаа. Тэгээ бизнес бол өөрөө эрсдлээ тооцоод, нөхцөл байдлаа гаргаад, судалгаагаа хийгээд одоо өөрөө зөвшөөрөөд өөрийнхөө судалсан бизнес дээр зээл авч байгаа. Тэгээд тухайн үед зөвшөөрсөн нөхцөл, зөвшөөрсөн валютаар л зээлээ авч байгаа байхгүй юу? Тэгээ ингээд зээлээ авж байгаа юм чинь энтэйгээ цуг тэр хүмүүс маань юугаа өрөх ёстой вэ гэхээр нөгөө бизнесийнхаа эрсдлийг цугтаа өрөх ёстой. Ягаад гэвэл хөгжлийн банк гэдэг энэ банк чи өөрөө задалтаа гаднаас зээл аваад тэр зээлээр одоо энэ зээлүүдийг санхүүжүүлээд нь шүү дээ. Тэгээ тэр зээл нь төгрөгөөр орж ирээгүй шүү дээ. Тэр валютаар орж ирсэн. Тэр валютаа дамжуулахаар чинь дундлынх нь одоо жишээлбэл эрсдлийг одоо мэдээж бизнесүүдэд хэцүү байгаа. Тэрийг одоо юу гэдэг амархан байгаа гэж бол хэлэхгүй байгаа. Гэхдээ тэр одоо ийм байж болох эрсдэл байгаа гэдэг тооцоон дээр зээлээ авсан байна. Тэгэхээр одоо ингээд нөхцөл байдал юм болчлоо. Тэгээ энийг маань одоо хөгжлийн банк хариуцаач гэхээр ер нь би ингээд бизнес хийжсэн чинь одоо ингээд нөхцөл байдал өөрчлөгдчихлөө. Тэгээ ард түмэн та хэд маань одоо энэ эрсдлийн маань хариуцаад өгөөч гэдэгтэй адилхан болчихж байгаа байхгүй. Яг тэгвэл хөгжлийн банкны бондуудын баталгаа бол өөрөө төр байгаа. Тэгэхээр энэ зээл төлөгдөхгүй бол одоо ачаал төр дээр ирэх юм асуудал байгаа. Төр маань өөрөө иргэдэл байгаа байхгүй. Тийм учраас одоо айгүй тодорхой л тэ эрсдлээ өөрсдөө хариуцаач гэдэг ийм л агуулгаар л одоо шаардлага бол тавьж байгаа. Яг хуу ингээд энэ 66 зээлийг чи ингээд тодорхой ангилаад байгаа юм л да. Жишээлбэл 100 тонны зээлийг бол одоо ингээд асуудлыг шийдвэрлээ цаашгаа явах боломжтой ч юм шиг те. Гэтэл тодорхой зээлүүд тэр дундаа асар өндөр дүнтэй том мөнгө эргэлж байгаа. Одоо баг манай хөгжлийн банкны 3.2 их 80 төгрөгийн активын зарим зээлүүд чинь одоо 7-8% эзэлж штэ. Тэгээ нэг юм 10 орчим л том зээл байгаа байхгүй. Энэ 10 орчим том зээл төлөгдөхгүй бол бусдууд нь хичнээн төлөөд нөгөө нэг зээлдэгчдийн тоон цөөрөх боловч нийт дүнгээрээ одоо төлөлтийн маань юм болов сайжрахгүй. Ийм л одоо бодтой риск бол байгаа. Тийм учраас энэ дээр одоо төлөөлөл өдөрцөвл дээр яг энэ хэсгээсээ илүү ингээд анхаарч ажиллаж байгаа. Ер нь энэ тууз гэдэг энэ байгууллага маань төрийг төлөөлөд 5 хүн байгаа, олон нийтийг төлөөлөд одоо 4 хүн байгаа. Тэрний нэг нь. Тэгэхээр би илүү энэ одоо төр талаасаа энэ банк яах вэ гэдэг хэсгээр бол энэ менежмент нь санаа зовх хэрэгтэй. Энэ дотор явж байгаа ажил ил тод байна уу? Энэ дотор улс төрийн нөлөөлөл юмнуудыг айлуулах, задлж тэрнээс нь ангид байлгах, харуулах, олон нийтэд мэдээлэл түгээх үүрэг нөгөө дөрөвт нь байгаа байхгүй. Тийм учраас тэр чиглэлийн одоо дөрвийнх нь нэг учраас би ингээд олон нийтэд хандаад мэдээллийн юмнууд өгж байгаа. Гэхдээ бас энэний цаана одоо жишээлбэл бас хэтэрхий детальчлахаар тодорхой нөгөө зээлдэгч нарынхаа зарим бизнесийн нэр хүндэд талдаад нөгөөх маань эргээд одоо бүр зээлээ төлөвлөхөд ийм сөрөг энтер нөлөө үзүүлэх юм риск бас байгаа учраас энэнийг ингээ болгоомжлоод айл ал талын хангаал ингээл явах шаардлагатай болцсон гэсэн үг. Өөрсөлд зээлээ төлсөн ямар компаниуд? Өнгөрсөн одоо хугацаанд Сод Монгол Group, Voyager Mineral Resource, Max Road тэгээд нөгөө дамжуулаад өөрийнхөө банкн дээр мөнгө төвлөрүүлээд цаашаа дамжуул зээлжсэн Голомт банк, Худалдаа хөгжлийн банк гэсэн энэ байгууллагууд бол зээлийнхээ үлдэгдлийг хаагаад одоо тэг болсон байх гэж юм ойлголт байна. Ер нь бол одоо яг одоо дараагийн төлөөлөл өдөрцөвлийн хурал дээр бол энэ төлөлтийн процесс дээр бол бас тийм тогтмол мэдээллийг өгч олон нийтийн мэдээлэлээр хангаач гэдэг ийм одоо саналыг бол гүйцэтгэх удирдлага тавья гэсэн бодолтой байна. Үзэгчтэй манай өнөөдрийн тодруулахаар Монгол Улсын хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Амрат өргөд оролцлоо. Одоо та бүхэндээ орчуулагч таймч Баяр хотын бэлтгэсэн гадаад мэдээг хүргэе.
үзэгчтэй орой минь төргий. Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод хүний дархлын олдмол хомсдлын вирусын халдвартай цусны хор тавдраар өвчлсөн нэгэн эмэгтэй за хор тавдрын эсрэг эмчилгээний үр дүнд за түүний биес одоо хүний дархлын олдмол хомсдлын вирус эмчлэгдсэн байж болзошгүй гэдэг мэдээллийг NBC мэдээллийн сургуульд дамжуулсан байна. За тус мэдээллийн сувагт доктор Джон Торрис бол энэ талаар мэдээлэл өгсөн. Тэгэхээр цусны хор тавдрын эмчилгээний үед хэрэглэгддэг нүүдлээс шилжүүлэн суулгах эмчилгээний үр дүнд за тус эмэгтэйгийн одоо биес хүний дархлын олдмол хомсдлын вирус бол эмчлэгдсэн байх болзошгүй одоо өндөр магадлалтай юм шинж тэмдэг илэрсэн гэдгийг бол тус эмч бол мэдээлсэн байна. Тэгэхээр энэ хүний дархлын олдмол хомсдлын вирус гэдэг бол өөрөө маш их тэгсвэртэй ийм вирус. За үр дүнтэй эмчилгээний үр дүнд тодорхой хугацааны дараа үед бол дарангуулагдсанаар за дарангуулагдаж за хэсэг хугацааны дараа одоо буцаас сэдрэх бас ийм боломжтой гэдгийг бол тэрээр онцлсан байна. За сэтгүүлч түүнээс бол хэрвээ энэ одоо түүний эмчилгээ үр дүнтэй болох юм бол цаашдаа энэ хүний дархлын олдмол хомсдлын вирусын халдвартай бусдад өвчтнүүдэд энэ төрлийн эмчилгээ хийх боломжтой эсэх талаар бол асуусан байна. Тэрээр бол хэлэхдээ энийг бол нэг зүйлийг ойлгох ёстой. За хүний дархлын олдмол хомсдлын вирустэй энэ халдвартай мөртлөө одоо энэ цусны хор тавдраар өвчлсөн ийм өвчтнүүдэд бол энэ эмчилгээ бол хамааралтай. Түүнээс гадна энэ төрлийн эмчилгээ нь бол өөрөө одоо маш хүнд эмчилгээ. Тийм учраас одоо ямар нэгэн байдлаар хүний одоо биеийн эрүүл мэнд түүний энэ дархлааны систем хэр байгаагаас шалтгаалж бол эмчилгээ үр дүнтэй болох эсэх талаар бол тэрээр бол онцлсан байна. Хэдий тийм ч энэ эмчилгээ бол одоо цаашдаа энэ хүний дархлын олдмол хомсдлын вирусын эмчлэх энэ судалгааны ажилд томоохон ахис дэвшил болсон гэдгийг бол Джон Торрис доктор бол онцолжээ. Тэгэхээр бол хүний дархлын олдмол хомсдлын вирусын халдвар аваад за эмчлэгдсэн тохиолдол бол өмнө нь бол одоо 2 удаа бол гарч байсан. Тэгэхээр бол тус эмэгтэйгийн хувьд бол одоо 3 дахь тохиолдол болж байгаа гэдгээр бол онцлогтой гэдгийг бол тус мэдээллийн сувагт бол онцлсан байна. За Оросын албаны улс болоод Украиний хоорондын энэ хурцлуунд байдалтай холбоотой Германы канцлер Олаф Шольц Оросын албаны улсад өчигдөр бол айлчилсан. За Оросын албаны улсын төрийн тэргүүн Владимир Путинтэй энэ Украины асуудлаар бол хоёр талд уулзалт хийсэн. За уулзалтын дараа хэвлэл мэдээллийнхэнд тэрээр бол одоо мэдээлэл өгсөн. За уулзалтын талаар бол хоёр улсын төр засгийн тэргүүнүүдийн хийсэн мэдээллийн дагуу за Олаф Шольцын хувьд бол энэ зүүн Европын бүс нутагт ер нь бол дэлхийд дахинд дайн дажин бол гарах ёсгүй. За үүний төлөө бол Герман улс огсноо гэдэг байр сууриа бол илэрхийлсэн. За харин Оросын холбооны улсын төрийн тэргүүний хувьд бол мэдээж Орос бол одоо дайныг бол огт хүсэхгүй байгаа. За Украин руу ямар нэгэн алдан одоо довтлох ийм төлөвлөгөө бол огт боловсруулаагүй. За Оросын холбооны улс дайныг хүсэхгүй байгаа учраас Америк тэргүүтээ НАТОгийн одоо НАТОд энэ хүсэлт бол тавьсан гэдгийг бол онцлсан байна. За Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд одоо Сергей Лавровын хэлж байгаагаар бол Америк тэргүүтээ НАТОгийн зүгээс Оросын холбооны улсын хүсэлтийн хариу өгсөн нь бол сайн хэрэг. Гэхдээ бол одоо хангалтгүй. Оросын холбооны улсын энэ аюулгүй байдлын асуудлаарх одоо баталгаа гаргах талаар бол Америкийн нэгдсэн улс огт санаачлахгүй ажиллаж байна гэдэг зүйлийг бол хэлсэн байна. За харин Германы канцлер Олаф Шольцын хувьд бол Украины энэ хямралт байдалтай холбоотой дипломат яриа хэлцээ бол одоо ямар нэгэн байдлаар мухардал түрээгүй. За цаашаа энэ яриа хэлцээ бол үргэлжлэх юм боломж болцоотой гэдэг зүйлийг бол цохон тэмдэглэсэн байна. Тэгэхээр Оросын холбооны улс болоод Украины хоорондын нөхцөл байдалтай холбоотой баруун одоо Европын улс орнууд Оросын холбооны улс сүүлийн одоо өдрүүдэд бол одоо ээлж дараагаар бол айлчилж за энэ асуудлаар Оросын холбооны улсын төрийн тэргүүнтэй бол одоо ярилцж байна. Түүнээс гадна Оросын холбооны улсын зүгээс Беларустай хийсэн хамтарсан цэргийн сургуулт бол ирэх одоо нэм гарагт бол өндөрлөн. Түүнээс гадна Оросын холбооны улс Украины хилийн орчинд одоо байрлуулад байсан цэргийн бие бүрэлдэхүүнийхээ одоо тодорхой хэсгийг бол үндсэн одоо цэргийн баазууд руу нь бол буцааж байгаа гэсэн мэдээллийг Оросын холбооны улсын батлан хамгаалахын яамнаас одоо өгснийг Оросын RT мэдээллийн сургууль дамжуулсан байна. За дараагийн мэдээ хүргэе. За Грекийн парламент өчигдөр за Грек улс Францаас батлан хамгаалах ийм зэвсэг техник худалдан авах хилэлцээрийг баталсан байна. Тэгэхээр тус улсын парламентын 300 гишүүний 157 нь бол энэхүү хилэлцээрийг дэмжиж бол санал өгсөн байна. За өнгөрөх жил Грек улс Францаас батлан хамгаалахын зэвсэг техник худалдан авах томоохон одоо 3 тэрбум еврогийн өртөг бүхий энэ Грек хилэлцээрийг бол байгуулахаар болсон. За энэ Грек хилэлцээрийн хүрээнд одоо Грек улс Францаас за хөлөг онгоц за байлдааны
одоо хөлөг онгоцууд болоод бусад одоо батлан хамгаалахын зэвсэг техникийг бол худалдан авах болсон юм. За учир нь бол Грек улс Турктэй за сүүлийн жилүүдэд энэ газар дундын тэнгис болоод эгийн тэнгисийн за бүс нутагт бол одоо ихээхэн маргаантай нөхцөл байдал үүсээд байгаа. За энэ бүс нутагт эрчим хүчний энэ байгалийн хий болоод газрын тосны энэ орд олдож байгаа. За энэ асуудал дээр бол Турк болоод Грек улсууд хоорондоо бол ихээхэн одоо маргаантай байдал бол үүсээд байгаа. Тэр бол энэ хоёр улсын хооронд газар дундын тэнгисийн бүс нутагт газар нутгийн маргаантай байдал хүртэл одоо удаан хугацааны туршид одоо үргэлжлэж ирсэн. Тэгэхээр батлан хамгаалахын энэ зэвсэг түвшнээ бол нэмэгдүүлэхийн тулд Францтай энэ хамтын ажиллагааны хүрээнд Грек бол энэхүү зэвсэг техник худалдан авах болсон. За Туркийн талаас энэхүү Грек болоо Францын хооронд хийж байгаа энэ батлан хамгаалахын хэлэлцээрт бол эсрэг байр сууриас бол хандаж байгаа. За үүнийг бол буруу шааж байгаа. За НАТОгийн энэ нэгдмэл байдал бол сөрөг нөлөө үзүүлж байна гэдгээр бол Турк бол тайлбарлаж байгаа юм. Тэгэхээр Грек, Турк, Франц одоо улсуудын хувьд бол НАТОгийн гишүүн улсууд. За ийм учраас бол Франц болоод Грекийн хувьд энэ батлан хамгаалах салбарт энэ НАТОгийн хүрээнд бол энэхүү хамтын ажиллагааны гэрээ байгуулж байгаа гэдгээр бол тайлбарлаж байгаа юм. Ингээд дараагийн мэдээ хүргэе. За Япон улсад агаарын таксийн үйлчилгээ удахгүй нэвтэрнэ гэдэг мэдээллийг Японы NHK мэдээллийн суваг дамжуулсан байна. За Японы хамгийн том агаарын тээврийн нислэгийн All Nippon Airways компани за Америкийн нэгдсэн улсын за сүүлийн жилүүдэд одоо эрчимтэй үйл ажиллагаагаа хөгжүүлж байгаа. За нисдэг автомашины салбарт бол үйл ажиллагаа хөгжүүлж байгаа Joby Aviation одоо компанитай хамтран ажиллах гэрээ байгуулсан байна. За энэ гэрээний хүрээнд Японы Осака хотын одоо нисдэг буюу одоо энэ агаарын тээврийн таксины үйлчилгээг нэвтрүүлэх болсон талаар бол мэдээлсэн. Тэгэхээр энэхүү агаарын таксины үйлчилгээ нэвтэрснээр Японы одоо Осака хотын төвөөс бүтэн цаг автомашинаар явж хүрдэг. За Осакагийн олон улсын нисэх онгоцны буудал хүрэх зайг за агаарын такси ердөө 15 минутын дотор гүйцэтгэнэ гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За тус хоёр компани төлөөлөгч нар энэхүү өгсөн мэдээллийн дагуу яг хэдэн онд хизээ одоо энэхүү агаарын таксины үйлчилгээ Осака хотод одоо хэрэглэн нэвтрэх талаар бол мэдээлэл өгөөгүй. За гэхдээ аль болох одоо ойрын хугацаанд талууд одоо хамтран ажиллаж энэхүү үйлчилгээг бол нэвтрүүлнэ гэдгийг онцлсан байна. За түүнээс гадна өнгөрсөн жил Осака хотын захиргаанаас Японы одоо энэ стартап нислэг автомашины салбарт үйл ажиллагаа явуулж байгаа нэгэн компанитай хамтран ажиллах бол гэрээг бол өнгөрсөн жил одоо байгуулж байсан. За энэ гэрээний хүрээнд за 2025 онд Осака хотод болох за олон улсын экспогийн өмнө бол энэхүү одоо агаарын таксины үйлчилгээ Осака хотод бүрэн нэвтэрнэ гэдэг мэдээллийг бол өгч байсан юм. Тэгэхээр Японы Осака хот одоо удахгүй за ирэх жилүүдэд бол агаарын одоо таксины үйлчилгээ нэвтрэхээр болсон талаар мэдээллийг энэхүү NHK өгсөн байна. За ингээ үзэгчтэй орон гадаад мэдээг сонирхох үзсэн явдал баярлалаа. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулсан ураатай TV7 телевизийн орой мэдээ үгээр өндөрлөж байна. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье.